Би бол 16 настай анх хөгжимч болсон юм. Тэгээд нам болоод яг өөр хөвгттэй болсон. Энэ өөр хөвгтүүд чинь тэгээд хөгжмийн урлагийн ертөнцид хэрэгэлдэл одоо өсч таринлаа шүү дээ. Чулуунбаатарын ээжнүүд соёлын сургуульд орсон, хөгжим заалгасан. Тэгээд соёлын сургууль чинь маш олон төрлийн юм заадаг шүү дээ. Төгөлдөр хуур, баян хуур гээл аавынхаа энэ урлагийн ажлыг уламжилж байгаа хөгтүүд. Тэгээд миний зээг хүч нь одоо бүр хармагаас миний дэрэгд өссөн хөгчүүд. Мэдээж бол миний өгүүлнэ. Нэг хоорох цаг хүртэл одоо манай уучаа. Урлагийн байгууллагад ингээд соёл урлагийн газар хөгжмөгчнээ ингээд тоглолт нэтрийг л ийж байнга явдаг. Тэгээд одоо миний тэр ажил мэргэжил нөлөөсөн бах. Манай тэр үеийн би одоо шуулгад 25 жил ажилласан гэдэг шүү дээ. Тэнд чинь хүүхдүүдээ бас дагуулж арай давчна. Тэгэл наваг гэрт байхад чинь аюу тийм том хүмүүс орж шүтэж биширж явдаг хүмүүс маань. Тэгэл дандаа манай гэрээ орж гарна тэгэл хөгжмөнөө тэрэ тоглоно. Сайхан дуулж хурддаг. Хуучин цагийн үед бол дэлхийн 40 гаруй оронд явсан байдгийг. Тэгэж миний зээг хүч нь одоо өвөөг хэд нугалж явах шиг байл л да. Байж заалгадаг. Ирэх болгондоо гой юм авчирж өгөөл. Тэгэл одоо өөгийн хүүхд юм чинь би өөрөө өвөө эмээр тэр өссөн. Хөгжим дагалгач чинь айгүй хожим дэрэгдээ сурах салдгүй шхол өвдгөөсөн. Тэгээд чи өвөө маань угаасаа намайг тэгэл анзаарсан болов дөө. Тэгээ би хөгжим сургуульд шалгуулсан чинь тэнцэлтэй. Энд чинь бүр нэгдүгээр ангиас орсон. Жохоо хөөхд олсон гавьяа тогш одоо миний яг үлгийд авсан багш минь Алхуур Сонгийн Батбаяр гэж нэртмээр уурсан. Тийм үн дээр одоо 96 онд ч анх уулзчихсан. Мөрөн хуурыг өөрөө шиг сонсч сонирхож байсан. Тэгээд хүүгээ мөрөн хуурч болгоё гэж бодсон. Тэр нь ч зүг болсон байл л дээ. Хичээлээр тараал өөх хоёуг баян шахаад шахаад байгаа нөө өвөө хоолой чинь гэдэг байсан. Би хөөмөл сонирхохын ёстой мэдэхгүй байсан шүү дээ. Нэг мэдсэн чинь миний хөөмөл сурах гэж байгаа гэдээсэн. Нөөрөө сурсан асуудал. Хүний чадаад байгаа би яаж чаддгүй ингээл хөөмөл яг гэж бие даа сурчсан. Битэмсгай гэж айл хизээ байсан асуудал шүү дээ. Хуулна. Тэр үеийн одоо сүм хэдэн их хүрээ хүрт битэмсгайгаар үлээж шилсэн гэдэг яриа байд. Тэгээ би өөрийгөө тараал хөөмөл явд. Тараага ирэхтэл юм яа. Тэгэхэд л анзаарсан юм шиг байлээ. Тэр болтлоо л угаасаа мэдхгүй. Тэгээ угаасаа манай сургуулийн орчин тухайн үед яг хөөмийг дэлгэрж исэн. Манай хөгжимчийн коллеж чинь одоо шинэхэн мэрэгжлийн хөгжимчдийг бэлддэг газар. Мэдээж би хөгжимчд 14 жил сураад төгссөн. Одоо надад бол хангалттай би онлайн заалт болсон шүү дээ. Одоо би харин одоо яг надад дутагч юм бол практик байхгүй. Хөгжимчин хүн бол байнгын дасгал сургуульд хэрэгтэй. Ингэж байж төгждөг байхгүй. Тийм ч бас би тэр талын юм нэлээд хэлэн дээ. Яг хамт олондоо сайхан найрсавгүй ямар нэг юм сайн сонс санаа авах юм их байдаг. гэж одоо тэр сургамжийн үг бол байнга л хэлнэ л дээ. Сургуулаа төгсөөл дараа нь тэгэл шүтдэг байсан хүмүүстэйгээ хамт ажиллаад их азтай. Тэгэл тэднэртэйгээ улам хайртай л тэднэрээс өшөө их юм сурж аваад тэгэл тэр бол олон дотроос ингээл өөрийгөө олж авч байгаа. Үнэхээр дуужгийн жуулахт одоо хөгжимчин сургуулаа төгсөөд хийж байгаад хамт олон дотроос бас нэг хамтлаг байгуулад одоо ажил үйлсэн сайл явж байгаа. Хаан хүсэн байл ард урлагаараа бахархдаг нүүр бардна гэдэг. Би хүний өнөөс өөдөөс ч ингэ сайхаад инээд ягаад гэвэл миний ард миний эзэмсэн мэрэгжил тийм сайхан мэрэгжил. Энэ соёл урлаг гэдэг чинь эх орныхоо нэрийн өмнөөс явж байгаа энэ урлаг чинь эх орноо сурталчлах Монгол гэдэг үндэстэн ястын энэ улс гүрний чинь сурталчлахад үнэтэй хувь нэг оруулж байгаа байхгүй.